Би одоо энд бичлэг хийх гэж байна. Манай гэр би одоо бүр тохижуулсан байгаа. Нөгөө өхөв гэж бичлэг дээр өгсөн шүү дээ. Тэрнээс хойш би бас тоглосон. Одоо за юу шил авах хэрэгтэй. Шил хамгийн гол нь шил. Шил хаана байдаг билээ? Далайн эргийн тэнд. Би тэрийг харан хажууд ирчлээ. За, би сул дорой байж болно. Байшингийнхаа элсийг аваагүй. Та нар бүгдээр авах гэж бодож байгаа байх. Үр цэгийг ямар юм бас. Өөх. Та нар лайк саб дараарай. Лайк, subscribe дараарай. Тэгэхгүй бол энэ бичлэгийг үзээд лайк саб дарахгүй бол миний бичлэгийг үзэхгүй. Харж байгаа шүү дээ та нар. Зүгээр лайк саб дараал болоо шүү дээ. Яагаад лайк саб дараал болоо шүү дээ. Надад хэрэгцээ шүү дээ. Надын ачийг хэр болж байна гэсэн. Өө, эд нар чи орилоод байгаа юм. Орилоод байна манай гэрийнхэн. Манай гэрийнхэн хамгийн За, би гэрийнхаа хойд талын өрөөнд ороод ирсэн. Тэгээд одоо юу хийх вэ? Йой. Ой, guys. Шилээ халаа штэ тий. Шилээ халаа нэжтэй тий. Шилээ халаа штэ. Мүүр, мүүр. Нээрээ над мүүр байхгүй юм штэ. Яах вэ, guys? Мүүр олборлох уу? Guys. Яах вэ? Модоо шатаачих юм. Oh, guys. Шатаах нүүрс байхгүй. Шатаах нүүрс байхгүй болохоор яах вэ? Йой. Алло, би шууд сандлаа хийгээд. Сандлаа хийгээд. Мэ мэ мэ. Ой ой. Юу вэ?. Энийг алдаа, энийг алдаа, энийг алдаа, энийг алдаа, энийг алдаа. Манай гэр аймар дуутай болсон. Манай гэр аймар дуутай болсон. Үсрээд цохино. Би чаддаггүй юм байна. Үсрээд цох, үсрээд цох, үсрээд цох, үсрээд цох, үсрээд цох, үсрээд цох, үсрээ, үсрээ цох, үсрээ, үсрээ цох, үсрээ цох, үсрээ цох, үсрээ цох, үсрээ цох, үсрээ цох. Зүгээр. Ямар суугаа юм бэ? Би чигээ. Та харж. Oh, guys, guys, би жорлонгой. Хай жорлон. Yo, guys. Сая намайг харсан уу? Сая би юу хийж вэ? Энэ нээрээ сууг юм аа. Би бас нээрээ сууг юм аа. Энэ бичлэг сугны үс. Ийшээ сууна. Суу доошоо суух хэрэгтэй. Энэ хиймэл. Одоо жаад үсрээд аймар guys. Аймар. Лаг гал. Алия. Яадаг. Аймар. Мөр. Сунаа. Би нээрээ өлсөж өгөх гээд байгаа юм шүү дээ. Бодож байсан чинь. Зомбины мах. Үнтэй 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 орондоо хэвтье. Хэвтье хэвтье. Хивс дэвсэх үү? Хивс хивс хийх. 6 ширхэг хивс байна штэ. Тэг авдар хийх үү? Хөөе. Би нээрээ хэрэг шийч. Юу вэ? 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 Юу вэ, guys? Хаалга хэрэгтэй юм биш үү? Мод хэрэгтэй хэрэгтэй. Та нар guys. Хаалгыг юунд хэрэглэх вэ гэж бодож байж магадгүй. Гэхдээ guys. Аймар нэ. Хаалгыг одоо энд хэрэглэх. Одоо жорлон байгаа штэ манай. Хэд жорлон? Жорлондоо их байхгүй. Э пэста. Ээ энэ.